Энэ за миний олж мэдсэнээр бол нүүрсний экспорт энтер зогсчихсан хэлгээл хаалттай байгаа энтер бол дан ганц бас манай улсаас шалтгааллахгүй байгаа юм байна. Халтарсад энэ танд мэдээл байгаа байх. Хятад улстай хил залгаа улсуудын хэлгээл дээр мөн л төгжрөө үүсцэн л юм байлээ шүү дээ. Одоо яг энд нэг нүгөө хилчмээр байгаа халтар дараа. Ерөөсөө л одоо энэ манай талаас ганцхан шалтгаалаад байгаа энэ засгийн газар ч юм уу салбарын яамдууд нь ажиллаа хийхгүй байна гэдэг шүүмжлээд суух бол амархан л да. Гэтэл гадаад нөхцөл байдал чинь өөрө хятад улстай залгаатай Орсын холбооны Забайкас гэдэг юм уу энэтхэг Казахстаны Хоргос гэдэг ч юм уу витамин тал энэ төр цаатласаа бас л пробк буюу одоо төгжрөө үүсцэл юм байна л шүү дээ. Ганцхан л одоо энэ нөхцөл ажил хийхгүй байна гэж дундаас уулгачаал ингээд шараад байгаа юм шиг. Тэгээд нийгэмд нэг буруу ойлголт үүсчдэг. Тэрийг шүүрж аваад улс төр хийдэг, тэрийг шүүрж аваад нийгэмд бухимдал үүсгэдэг. Эн чинь гэтэл бүх юм ганцхан манай улсаас шалтгааллахгүй байна шүү дээ. Боломжийнхаа хэрээр явж л байгаа. Нүүрсний үн өссөн үед энэ карантин, корона бид нар садаа болж байгаа нь үнэн. Гэхдээ бас гадаад нөхцөл байдлаа бид нар бас нэг судлаад тооцоо тооллоготой уулын юм ярмаар юм шиг санагдаад байгаа. Халтар сайда та энэ талаар ерөөсөд уурахгүй байгаал ингээл загнуулаалгаа чим шиг. Тэгэд нэг хэдэн залуучуудыг тойрол суулгачаал тойр суугаал загнаад байгаа чим шиг нэг юм байдал байгаа. Та энэ талаар яг нэг мэдээлэл өгөөч. Яг энэ гадаад нөхцөл байдал буюу одоо хятад улсын импортын асуудал нь үнэхээр ганцхан манайхыг зогсоочоод Вьетнамаас юм аваад энэ тхэгээс юм аваад авхиад байгаа юм уу? Энэ талаар нэг мэдээлэл өгч. А тэгээ энэ асуудалтай нэг хайхтар холбоотой биш. Гэхдээ бас танаас салбарын асуудал нэг асуудал байна. Энэ гадаадд сурж байгаа оюутнууд маань явах гад байдаг. Гэтэл одоо агаарын хилээ Монголын тал нээгээгүй байна гэж байгаа. А би одоо шадар сайд одоо энэ далгын шадар сайдаас энэ төр одоо асуухаар манайх бол агаарынхаа хилийг нээцээ л гээд байдаг. Гэтэл оюутнуудыг цаанаас нь сургуулаас нь дуудаад урилга янз бүрийн юм явуулсан байгаа гэдэг. Одоо тэдний дотор ирэхгүй бол сургуулаас нь гээд яг карантин юм уйд би ойлгож байна. За одоо энэ ирэх 7 хоногоос гадаад харилцааны сайдын албаосны айлчлал Казахстан улс руу байгаа юм байна. Чи 1000 гаруй оюутнууд одоо сүүлд гişүүд маань бид нар тойргийн гişүүд нь билетний кассын хүн шиг болчихлоо. Одоо бисийн гişүүд энэ сууж нь мөн л одоо оюутнууд залга зовоож байгаа. Энэ нэг асуудлаа одоо гадаад сайд явж байгаа юм бол нэг бол Казахстаны тал үнэхээр агаарынхаа хэлийг нээчихсэн юм бол манайх ч гэсэн нэгэд энийг хэдэ оюутнуудын явуулаад нэг бол ерөөсөө хуваарт нислэг энэ төрхийн асуудлуудыг нэг талд нь гаргачихулээсээ одоо таны засгийн газрын гишүүн хамтарч ажиллаж байгаа энэ асуудлыг нэг яриад ирж сайд ч бас ярих бах нэг ийм асуудлууд байж байна. Орсын оюутнууд мөн ялгаа байхгүй за өнөөдөр нэг ганц сонгосон нисч байгаа шиг байна. Энэ агаарын хэлийн асуудлыг оюутнуудаа явуулаад үнэхээр энэ аль аль талдаа агаарын хэлийн нээцсэн улсууд байв. За халтар сайд 81. За баярлалаа. Маш чухал асуудал хүндсэн. Тэгээд энэ 3 минут их ч юм шиг бага ч юм шиг яг хариулахар зэрэг хэцүүхэн хугацаа юм а зөүлэг. Яа харахгүй энэ ковидын нөхцөл байдлаас үүдэд би зөвхөн 2-3 жишээ хэлье. Бүгд найрамд Хятад улс Казахстаны хооронд өнөөдөр хамгийн багадаа 20-30 машин өдөртөө халдварын дэглэм гайгүй байсан үед бол 100-150 машин солилцож байна гэж. За Киргиз Бүгд найрамд Хятад улсын хооронд 60 орчим машин байжгаад халдвар хамгаалтын дэглэм нь хүндрээд юу Киргизийн талд хүндрээд ирсэн учраас Торугат гээд хилийн бомтой одоо төр хугацаагаар хаасан. За Тажикстаны хооронд мөн адилхан 4 сарын байдлаар өмнөх онтойгоо хамгийн оргил үйтэй одоо харьцуулахад 15%-аар буурчихсан. Гээд энэ хура бомтуудаар бүгд нарт Хятад улстай хилж байгаа газрууд бол үнэхээр хүнд байгаа. Далайн бомтууд дээр ялгаагүй Аз Европын хоорондох энэ усан замын тээврийн тариф шипинг лайнууд бол одоо 4-4.5 дахин үнэ нэмчихсэн. Хилийн бомтууд нь яг энэ халдвар хамгааллын дэглэмээс үүдэд маш их бөөгнөрл бас үүсчихжээ. Тэр нь яагаад байдгийг гэхээр зэрэг Хятад руу нөгөө шипинг лайны одоо ус онгоцны багийг оруулахын тулд 2-3 хоног халдвар хамгаалтын дэглэм шинжилгээгээд ингэчдэг. За ингээд нөгөө ус онгоцнууд далайн ирэг дээр очролдог гэд ингээд маш олон зүйлүүд байна. Зөвхөн хойд Забайкальск Манжуурын чиглэлд ихэд өдөрт 150 машин. Тэгээд Хятад улсаас Монгол улсад сууж байгаа элчин сайд бас хэлсэн зайлвал бид нар Монголд их таатай нөхцөлөөр хандж байгаа шүү. Орос хятадын хооронд ихэд 150 машин, гэтэл замун үдэрэний хооронд 140 шүү дээ. Харьцангуй одоо байгаа та нар минь хичээгэрэл гэдэг зүйлийг хэлж байгаа. Энд дээр юм байна. За оюутнуудын хувьд бол бид нар агарын хилээ бол бид нар ч үндсэндээ нээлттэй байж байгаа шүү дээ. А манахаас
одоо гор иргэд нислэгийг авахгүй гэсэн бүгд найрамд татардулсан Бээжин, Хонконг, Сингапур гэдэг газарлуу бол нисэхгүй байна. Бусад газрууд руугаа бол харьцангуй сайн нисэж байна. Казахстан руу одоо нисэх тохиолдол бол бид нар нэмэгдэл нислэгүүдийг айлын тал зөвшөөрүүл бид нар айлын талын Казахстаны авиа компанигчдэр Монголын талаас хүннүээрийг одоо тодорхой тоо нэмээд нисэхэд бэлэн байгаа. Тийм учраас би энийг бас хүннүээрийнхэнтэй ярив. Казахстаны авиа компани төлөөлөлтөд уулзъя. Монгол иргэд тийшээ явахаар бол дэмжлэг үзүүлнэ. Оросын Москва руу бас Мяд компани нисэх ажлыг бид нар судлаад одоо ойрын үед нислэг эхлэхээр зохион байгуулж байгаа. Ягаад гэхээр Оросын улбааны улсын улс сурдаг оюутнуудыг бас олноор авна гэдэг ингэсэн учраас галт тэрэгний хөдөлгөөн халдтай байгаа учраас авиа компаниуд маань тэр лүү орно. За одоо хүмүүс өнхөөгөө авчих.